Танд хэрэгтэй үгийг хэлэх өнөөдрийн өглөөний хүн хэн байх вэ? Таныг түүнтэй холбох долгион Их дэлхий радио 107. Их дэлхий радио 107. Өглөөний хүн. Хүүхдийн ертөнц. Миний мөрөөдөл аягүй гоё. Би юу паркт тоглох дуртай. Тэгээ бас цэцэрлэг хүрээлэхэнд тэгээд гоё гоё юм руу очдог. Ил шийдээд. Миний мөрөөдөл модель болох. Би Барбитай бэлэг авна. Өвлийн үг аав нөгөө Барбитай байшинтай тэрийг нь авч өгөөрэй гэгээд хэлсэн байгаа. Хайрцагын дотор ингээд хийцэн. Шинэ жилийн хураалтаа хийцэн. Тэгээ би Барбитай дөөблөө, Барбитай палаж аваа. Тэгээ бас Барбитай тэгээ бөгж аваа, Барбитай зүйлт аваа, пугуу жэмэг авна. Тэгээ бас Дарко нүрийн будгуудыг авна. Би мөрөөдөлдөө нэг захиа бичиж ээж аавдаа хайртай шүү гэж хэлье. Би бурханд ингэж хэлнэ. Миний хүслийг минь биелүүлээрэй гэхээр бурхан намайг миний хүслийг минь биелүүлээ. Эмээгийг минь ирүүлсэн, бурхан ирүүлсэн чинь эмнэлэгт байсан чи бурхан эмээгийг минь ирүүлээрэй гэсэн чи ирүүлсэн байсан. Манай ээж дандаа л надад гоё гоё үлгэр ярьж өгдөг. Үлгэрийн баатар. Тэгээд аягүй гоё гоё юм хийдэг ээж маань. Тэгээд Наруто байгаа минь ээжийн минь гэтэн дотор нь байхдаа ээж минь аягүй гоё цэцэг оёж исэн. Нүрэ бод ингээ будагдсан байлээ. Нүрэ будаад тэгээ палаж өмсөөд тэгээд дарко өмсөөд тэгээд дөмбөл өмсөөд тэгээд үсээ гоё болгоо тэгээд зав өмсөгчөн болдог. Би бол заван өмсөгчөн болох дуртай. Бөгж аваад тэгээд гоё палаж авна. Тэгээд гоё хүүхэлдэйний юм авна. Тэгээд байшинг нь аваад гоё дүүтэйгээ хамт хуваалцаж тоглоно. Нөгөө нүүр гараа байнга угаадаг. Тэгээд гоё гоё хувцас өмсдөг. Тэгээд ерөөсөө яруу байхгүй, байнга л инээмсэглэдэг. Тэдний хүсэл мөрөөдөл. Зураг, тэгээ бас буддаг юм, тэгээ зурж байгаа буддаг юм, тэгээ гоё гоё юм хийдэг. Тэгээд бас Барби зураад ээж ааваа зураад багшийгаа зураад нэг аниагаа зурна. Тэгээд хоёр аниагаа зураад нэг агаагаа зурна, гурван агаагаа зурна. Том манлаа, жинжин манлааг зурна. Цагтаа болно. Бас чи чаддаггүй болно. Том болоод мөнгө зээлээд машин авна. Ээж аавыгаа бас таньдаг хүмүүсээ цуулгана. Нөгөө зурган дээрээ гоё загвар өмсөгч болоод ингэсэн гарч исэн. Тэгсэн чинь аймар гоё байсан. Тэгээд нөгөө манай хоёр хамгийн дотны найзууд маань намайг загвар өмсөгч, загвар өмсөгч гээд байсан. Тэд хэнд хайртай вэ? Аав, эмээ, өвөө, ээж, хоёр дүү, ах эгчэр ийм хайртай хүмүүс байгаа. Яагаад гэвэл би хоёр дүүтэй баялдаг. Ээж минь хоёр дүү гаргаж өгсөн болохоор намайг гаргаж өгсөн болохоор би том болоод тэгээд хоёр дүү жижигхэн болоод би том болоод тэгээд хоёр дүүдээ хайртай шүү гэсэн. Ээж аавдаа хайртай шүү. Ах эгчдээ хайртай шүү. Хоёр дүүдээ хайртай шүү. Эмээ өвөөдөө хайртай шүү. Тэгээ багшдаа хайртай шүү. Хоёр багшдаа хайртай шүү. Тэгээд бүх хүмүүст нь хайртай шүү. Манай хөөрхөн дүү минь байнга надад гоё тусалдаг зарим нэг юм надад тийм юм аваад ир гэж хэлж мэлэхээр аймар гоё авчирдаг. Хааяа нэг л авчирдаггүй. Гэр бүлдээ энэ хүрсэнд баярын мэнд хүргэе. Нарангэрлийн илжтэй соронгоо ээжийн минь дэлгэр сайхан хараагаараа дэлхий ертөнц мэршээж байна. Их хүсээ баярын мэнд хүргэе. Танд хэрэгтэй үгийг хэлэх өнөөдрийн өглөөний хүн хэн байх вэ? Таныг түүнтэй холбох долгион Их дэлхий радио 107. Их дэлхий радио 107. Өглөөний хүн.